За сайн байцгаана уу сонсогчдоо. Эх орныхоо нийслэл Улаанбаатар хотоос Наги, Сан Франциско хотоос тэгшээ мэдчилж байна. За ингээд бид бүхний 57 дугаар дугаар энэ удаа болж байгаа юм байна. Аха. За тэгэхээр уламжлал ясаар тэгшээ нэг нь Улаанбаатараас нэг нь Сан Францискогоос цагаа тохируулаад тэгвэл тэгшээ шөнийн 4 цагаас бич таарах шиг байна. За яхаа. Уучлаарай. Зүгээрээ сонсогчдоо подкастаа цагт нөргий гэж бодоол бичсэн да. Ийм амьдралдаа удаж идөө. Тэгэхээр энэ удаа бид хоёр бас нэг маш сонирхолтой номыг та бүхэнд бэлдсэн байгаа. Тэгээд энэ номыг бас тэгшээтэй хамт уншиж байгаа нь бас цаана утга учиртай. Яагаад гэх юм бол энэ ном маань энэ минималистийн талаар байгаа. Тэгээд тэгшээ маань бас минималистик тэрийгээр жоохон занималддаг тэр талаар бас ярилцлага өгсөн. Амьдрал дээр хамгийн гол нь бодит төр хичээлдэг байгаа. Хичээлдэх гэж хааш амьдрал дээр бодит төр хэрэгжүүлдэг те. Ааха. Тэгэхээр энэний ард нь ямар концепт байв гэд энэ битээр яг тэр концептыг тайлбарласан нэгэн Япон номыг та бүхэндээ танилцуулахад бэлэн болоод байна тий. За тэгээд энэ хүн номоо бас танилцуулахдаа бид нар бас сайхан мэдээтэйгээр бас танилцуулахар болсон байгаа. Тий. Давхар сайхан мэдээтэй. За ямар ч гэсэн хоёулаа номоо ихлэ хэлээд. Тэгээ. Нэг сонсогчд манаас ямар ном энэ хоёр ярих гэдэг нэгэд гайхчихж магадгүй. Тэгэхээр англи хэл дээр бид нар мэдээж англи хэлний хөлбөрийн уншсан байгаа. Англи хэл дээр goodbye thanks буюу одоо идиомс минь баяртай гэж орчуулдаг юм уу да. Гэсэн минималистийн талаар бичсэн Fumio Sasaki-гийн нэгэн бестселлер бүтээл байгаа. Япон хэл дээр болохоор Бокудачны мо монава хицyanai гэж хэллэгдэн гарсан юм ном байгаа. Тэгэхээр тэр орчуулагдахаар юу гэж орчуулагдах вэ? Буюу бидэнд эд зүйлс хэрэггүй гэж орчуулагдсан. Энэ ном маань анх Япон хэл дээр анх орчуулагдаж олонд хүрсэн байгаа тий. За тэгээд сюрприз нь юу илээ тэгшээ хаалцгаа. За тэгээ сюрприз нь энэ одоо бид монгол хэл дээр ном орчуулдан гарсан уу гэж манай сонсогчд маань нэлээд асуудаг байгаа. Тэгээ энэ хүн ном маань монгол хэл дээр орчуулдан гарсан ном юм байна. Тэгээд монгол хэл дээр би энгийн амьдралыг сонгосон гэдэг гарчигтайгаар гарсан байгаа. Тэгээд орчуулагчтай бас бид холбоо ороод сонсогчдоо энэ удаа 10% хөнгөлөлтөөр энэ хүн номыг худалдан авах эрхийг олж авсан байгаамаа. За тэгээд 4 сарын 20-оос өнөөдөр бид подкаст гарч байгаа энэ өдрөөс эхлээд 5 сарын 5 хүртэл 10% хөнгөлөлтөөр мэдээж Улаанбаатар хотод үнэгүй хүргэлттэйгээр дараах утасны дугаар руу залгаан ярих юм бол тэгээд та бүхэн аналог подкастын сонсогч байна гэж залгах юм бол 10% хөнгөлөлттэйгээр үнэгүй хүргэлттэйгээр авах юм байна. За тэгээд утасны дугаар нь 8011 7703 дахиад хэлье. 8011 7703 гэсэн утасны дугаар руу залгаад 10% хөнгөлөлтөөр үнэ хөргүүлж авч болох боломжтой байна. За тэгэхээр манай сонсогчд маань бас олон асуудаг. Тэгэхээр энэ номны мэдээж битээр хураангуйл 1 цагийн дотор та бүхэндээ хүргээд бүр деталь руу норж амьдрал дээр хэрэгжүүлэх юм бол их хэл дээрээ авч уншиж болох нэ. Тэгээ сонниос дуулахад энэ ном маань бас интерномын шилдэг номын бестселлер номын жигсаалтанд те 2 дугаарт бичигдсэн яваа юм байна. Тэгэхээр бас Монголын залуус маань бас энэ минимализм гэж яг юу вэ те тэр талаар бас нэлээд сонирхож байгаа юм тэндээс бас харагдаж байгаа. Та ч гэсэн бас сонирхоод уншаараа те. За тэгээд хоёлоо тэгвэл одоо ингээд ном руугаа оръё. Ном маань ерөнхийдөө бол 5 бүлгээс бүрдэж байгаа. Тэгэхээр бид хоёр хуваагаад 5 бүлгийг та бүхэндээ ярьж өгöd тэгээд эцэст нь хэрвээ бид нэр цаг гарах юм бол амьдрал дээрээ хэрхэн бид нэр хэрэгжүүлсэн. Ялангуяа тэгшээгийн хувьд ерөнхийдөө бол манай тэгшээ минималист байгаа. Тэгэхээр өөрийнх нь туршлагыг нь бас ингээд хамтдаа хуваалцъя тий. Сүүлийн бараг 5-6 жил 2014 оноос баха нэлээд минималист байсан юм байлээ. Гэхдээ тухайн үед минимализм гэж мэдэхгүй зүгээр л өөрөөхөө хийгээ явж байсан. Тэгээд дараа нь ингээд
харахад тийм байсан юм байлээ. Тэгээд миний хувьд санаагийн минималист гэж хэлсэн боловч энэ номыг би анх удаага уншсан. Энэ подкастын зориулсан. Тийм. Тэгээд би бас өөрөө сурах зүйлүүдээс байсан. За тэгвэл хоёлоо ном руугаа номоо хэлэхээс өмнө мэдээж номынхаа талаар товчхон бас танилцуулъя. За энэ ном маань 2015 онд Япон хэл дээр хэвлэгдээд хэвлсэн даруйдаа 3.5 сая хувь борлогдож Японд бол нэлээд шууган тарьсан ном байгаа. Түүнээсээ хойш одоогийн байдлаар 22 бусад янз бүрийн хэл дээр хэвлэгдэж дэлхийн нийтийн уншигчдад хүрсэн бүтээл байх нэ. Тэгэхээр энэ номыг зохиогч Fumio Sasaki маань 35 тухайн номыг бичих үедээ 35 настай ерөнхийдөө бол амьдралдаа нэлээд асуудалтай тий жишээлбэл амьдралд одоо бусдаа өөрийгөө харьцуулах ч юм уу эсвэл ингээд гэртээ айгүй эд зүйлс нь хоглорч байдаг ч юм уу тий ажилдаа бас нэг сэтгэл хангалуун биш амьдарч байгаад тэрнээсээ хэрхэн аз жаргалыг амьдралаа тэр маш энгийн болгож чадсанаар аз жаргалыг олсон талаараа энэ ном дээр бичсэн байгаа. Тэгэхээр энэ номны тэр гол философи нь болохоор яг бид бүхний яриад байгаа minimalism гэж байна. Тэгэхээр энэ маань концепт маань яг юу гэсэн үг вэ? Энэ хүн амьдрал дээрээ хэрэгжүүлээ тэрнээс яг яаж амьдралыг өөрчилж чадсан талаараа ингээд дэлгэрэнгүй бичсэн ном байгаа. За тэгээ хоёлоо тэгвэл шууд эхний бүлэг рүүгээ тэгээд ороод деталь руугаа явъя. За тэгээ. За эхний бүлэг дээр нь яагаад минимализмыг сонгосон юм бэ? Хүмүүс яагаад мань хүн өөрөө яагаад минимализмыг сонгосон юм бэ гэдэг тухайга Fumio Sasaki маань бичсэн байгаа. Тэгээд мэдээж хүн болгон энэ дэлхий дээр төрж гарч байгаа ч тийм мэдээж ямар ч эд зүйл гүгээр төрдөг, шалтнал төрдөг шүү дээ. Тэгэхээр яаж иж байгаад л энэ амьдралынхаа явцад хүмүүс маш их эд зүйл хөрөнгө цуглуулсаар байгаад нэг мэтгэд нөгөө эд зүйлс маань бидний цаг, энерги, бидний эрхчлөлөг ингээд авцсан байдаг. Тухайлбал та одоо ингээд нэгэн ихний хамгийн энгийн жишээс нь болохоор хэрвээ та өөрийгөө одоо амралтаар явхаар боллоо гэж бодъё. Тэгхийн болоо ингээд гэрээсээ гарах танаа жижигхэн цүхэнд нэг 7 оны хооцыг хийгээд гүгээд гардаг шүү дээ. Тэгээд амралтаар очисон газараа очиж бодолч юм. Амралтын газар очиод айгүй гой цэвэрхэн өрөөнд илүү дутуу юм байхгүй. Ямар сайхан ингээд амардаг. Тэгээд ингээд илүү дутуу хог навшгүй байгаад нэг сэтгэл хангалуун өрөө чин цэвэрхэн санагдаад тэгээд амралтаасаа гэрч харж ирэхтэй те амралтаас авсан сувнэр нэтрэгээ баах юм авцсан тэндээс авсан юмудаа ингээд цүнхэндээ чигцэн сүлрөөгөө нөгөө анх гэрээсээ гарахтаа гарч ирсэн хөнгөн цүнх чи хөнд болцсон те тэгээд онгоцны бодол дээр ирсэн чи онгоцныхаа билетийг хайцсан миний пассворт хаана миний юу хаана гэсэн сандарцсан те ингээ явж яадаг тэгээд энэ жишээ нь бол яг хамгийн анх амралтанд явахдаа бол минималист байсан те цөөхөн юмтай сэтгэл санаа амар гэтэл буцаж ирэх замдаа максималист буюу яг эсрэг нь болцсон ямтай юм багтахгүй гэртээ ирсэн чинь гэрээ цэвэрлэх хэрэгтэй гэртээ ажил хийх хэрэгтэй бөөн санаа зовх зүйлтэй болсон энэ хоёрыг ингэж харьцуулж болох юм а гэж энгийн жишээгээр тайлбарсан байгаа. Яг миний амьдрал бас давхар харагдаад байна. Тэгээд Fumio Sasaki маань ер нь минималист болохоос өмнө өдөр нь ямар ах байсан бэ гэхлээр маш урт өдрийн ажилласны дараа гэртээ ирээл хувцааны газар чулуудчаал тэгээл гэс усанд орсон болчихвол зургтынхаа өмнө суугаад нэг пив анголгоо суудаг. Тэгээд гівгэнд пивэн дуусаа сүл рүүгээ винорогоо ороод тэгээд дараачийн өдөр нөгөө өмнөх шөнө нуусан архинасаа болцсон. Дотор нь буухаарч нэг юм босоод нэг сэрүүлэхтэй цагийн дээр дахиад дараал 5 минут дахиад унтчих 5 минут унтчих гэл арай гэж нэг юм босоод үрчгэр хувцаа нэг угаалгын машинаас угаах гэж угаалгын машин руугаа шидсэн байсан хувцаснаас нэгийг гаргаж өмсөд ажил руугаа яваад ажил дээр очсон нөгөө нэг өмнөх шөнийх нь архинд гараагүй те муухай зарилцсан ёо ихсэн нэг юм ингээд суудаг байсан ингэж өнгөрөөд байсан байгаа. Тэгээд өдөр болгон өнгөрөхдөө ямар нэгэн тийм шалтгаантай те би гоё ихтэй байсан бол гоё гэрээ цэвэрлэхэл байсан те туранхай байсан бол илүү гоё хувц өмсгөл байсан эрүүл царайлаг байсан бол гоё найз охинтой болох л байсан гих мэдчихдээ байнга ямар нэгэн тийм нэг шалтгаантай байдаг байсан. Тэгээд энэхүү минималист амьдралыг ихсний дараа өмнөх амьдралтайгаа харьцуулахад юу болсон бэ гэхээр гэрээсээ харж ирээд усанд ороод байна цэвэрлээд угаас баны хөрөнд дотор юу ч байхгүй учраас маш цэвэрхэн байдаг болсон. Тэгээд уснасаа гарч ирээд өөрийнхөө хамгийн дуртай унтлагынхаа хувцсыг өмсөд мэдээж зургдаггүй байсан учраас
ном унших ч юм уу, номоо ямар нэгэн бичиг хөтлөх ч юм уу хийдэг байсан. Тэгээд унтахынхаа өмнө хайрыг хөөхөө болоо түүнийхээ оронд стресс ч юм уу ямар нэгэн байдлаар баг зэрэг бие хөдөлгөөн сайхан релакс болоод амарчаад тэгээд өглөө босч ирэхдээ гэрт нь нарны гэрэл орж ирээд нарны гэрлэр өглөөний өөрийн туяагаар сэрдэг сэтгэл сайхан тэнгэрсэрдэг болсон. Тэгээд унтжсэн гуцаа цааш нэгээд өглөөнийхөө цайг уугаад нэг хэсэг жоохон суугаад бясалгал хийгээд тэгээд бүр гэрээ цэвэрлчээд тоос сорогтлогчод цэвэрлчээд хэрвээ гадаа сайхан нартай байх юм бол гэс хувцас угааж гадаа гаргаж хатаачаад тэгээд ажил руугаа явдаг. Ийм хэмнэлд орсон байгаа. Мэдээж эмхүү хэмнэлд орохын тулд маш их зүйлийг замдаа хайсан хэрэггүй зүйлүүдээс салж ангижирсан байгаа. Тухайлбал одоо бүх байсан ном, CD гэр галзууганд хэрэглэхгүй байсан эд хогшил тэгэл үнэтэй байсан нэг хувцас маш хөнгө авсэрнээс ерөөсөө өмсөхгүй байсан хувцас гэрийн тавилга камер дуугоо гэх мэтлэн гитар гэдэг баахан хэрэгтэй хэрэггүй хамгийн сүүлд нь бүр матраса 42 инчин зурагта гэх мэтлэн ерөөсөө хэрэгтэй хэрэггүй бүх байсан зүйлүүдээ харсан. Тэгээ мэдээж зарим нэгэн зүйлүүдийг хаяхад одоо сэтгэл санааны хувьд одоо яг сентиментал буюу өөрийнх нь сэтгэлийн утсыг хүндсэн тэр зүйлүүдийг бол зургийг аваад зургийг хадгалаад ингээд тэр эд зүйлээс ангижирсан байгаа. Ерөнхийдөө яагаад Fumio Sasaki маань яагаад минималист болсон бэ гэж өөрөө бичсэн бэ гэхээр хүн болгонд ер нь минималист болох маш олон шалтгаан байж болно. Fumio Sasaki-гийн хувьд хаан бол ер нь амьдралд нь байсан эд хогшил эд агуурсан түүний амьдралын өөрийгөө удирдлагаас гарцсан бүр ингээд бүр юм тэр нисэргээр амьдралд нь байнга муугаар нөлөөлдөг байсан байгаа. Тэгээд энэ байдал ерөөсөө засахгүй болохгүй нэ гэж бодоод энэ эд агуурсаас салахаар шийдсэн байгаа. Тэгээд эд агуурстэй эд зүйлс тэрхийг мань хөө төвлөрч яснасаа болоод ер нь хүмүүсийг дүгнэхтэй ямар хүн ямар эд баялагтай байна, ямар эд зүйлстэй байна гэдгээр нь илүү дүгнэх болсон. Түүнээсээ болоод өөрийгөө хүмүүстэй харьцуулах, өөрийгөө харьцуулдаг болсон, дандаа ихэвчлэн эд хөрөнгөөр нь харьцуулдаг байсан. Годамжаар ингээд одоо үнэтэй машин явж явах юм бол тэр хүн надаас сайн ч илүү дээрч гэдэг юм өөрийгөө дандаа ингэж доош нь бүдэж сэтгэл санаагаар ундаг байсан. Тэгээл нэг сайн найз дээр очиод хичнээн сайн дотн найзууд байсан боловч найзынх нь өөрийнхоос нь илүү том гэр нь аз жаргалтай юм шиг харагдажсэн учраас дахиад сэтгэлээр унах шалтгаан болдог байсан. Тэгэд ерөнхийдөө тийм материалын зүйлд их хандууснаас болж өөрийнх нь амьдрал нь оронгороо хийлж муу байсан гэж болох юм. За тэгээд Sasaki Fumioгийн тодорхойлж байгаагаар бол минималист гэдэг нь бол ерөнхийдөө хин юм бэ гэх юм бол минималист гэдэг хүн бол өөртөө хэрэгтэй зүйлийг яг шаардлагатай, нэн шаардлагатай гэдэг зүйлийг мэдэж авсан. Тэгээд хэрэг нэн шаардлагатай биш байх юм бол тэд зүйлээсээ ангижирч чадсан тэр хүнийг хэлэх юм аа. Минималист болоход ямар нэгэн дүрм журм гэж байхгүй. Түүнээс гадна минималист хүн гэд заавал нэг тодорхой тоохоор өөрийгөө одоо тодорхой тооны зүйлстэй гэдгээр хязгаарлах шаардлагагүй. Хүн болгон өөр. Тийм учраас байгаа эд зүйлсийн тоо өөр байна. Тэрнээс ч цөөхөн зүйлтэй байна гэснээрээ хамгийн сайн минималист гэдэг зүйл байх бишээ гэж хэлсэн байгаа. Тэгэхээр бас чухал зүйл нь болохоор минимализм минималист байна гэдэг нь бол таны зорилго биш юм аа. Минималист болох минимализм гэдэг нь бол ерөөсөө л тухайн хүн өөртөө чухал зүйлээ олж авахд зориулагдсан нэг төрлийн арга барил юм. Хэрвээ та өөртөө хамгийн чухал зүйлээ олоод авчихсан амьдралдаа утга учир нь олцсон байгаа бол минимализмыг заавал хэрэгжүүлэх шаардлагагүй гэж хэлсэн байна. Тэгэхээр тэрхүү аз жаргал утга учир өөртөө хамгийн чухал зүйлээ эрж хайхажсан зориулсан бас нэг төрлийн арга юм аа. Тийм болохоор энэ нь болохоор материалын зүйлээсээ салга гэдэг аргаар хэрэгжиж байгаа гэж өөрөө тайлбарласан байдаг. Тэгээд зөвхөн материалын зүйлээс гадна минимализм гэдэг нь болохоор амьдралын бүхэл талбарт одоо хэрэглэгдэж болно. Тухайлбал сэтгэл санаа, хүмүүстэй харилцаа гих мэтчлэн бүх зүйлүүдэд хэрэглэгдэж болохоор байгаа.
За тэгтээ ерөнхийдөө минимализм гэдэг хизээ эхэлсэн бэ гэд баг зэрэг түүхээс нь хараад үзэх юм бол дээр үеэс ерөнхийдөө байсан гэж хэлж болно. Тэ бүр ингээ грекийн философруудаас эхлээд Махатма Ганди, Мадер Тереса, Стив Джобс хүртэл минималист байсан байгаа. Тэгээд сүүлийн үед ялангуяа 2010 оноос хойш ер нь Японд минимализм нэлийн хүчтэй бас гарч ирсэн байна. Үүний бас нэг хэдэн шалтгаан тухайлбал мэдээлэл тэ материалыг эзүүс нэлээд их болсноос бас шалтгаалж байгаа. Одоо та бүхэн мэдж байгаа маш их одоо тэ information мэдээлэл одоо YouTube дээр, Facebook дээр мэдээлэл маш их байгаа. Үүнээс олж хүмүүс бас бохимдож эхэлсэн. Энэ бас нэг шалтгаан болсон байх. Түүнээс гадна технологийн хувьд бас боломжтой болж ирсэн. Тухайлбал одоо гар утас, смартфон, ухаалаг утсаа хэрэглээд бид нэр маш олон зүйлийг зөвхөн ухаалаг утсаар хэрэглэх боломжтой болсон. Тэгээд одоо гарчид хэрэггүй тий зурагт хэрэггүй болж байгаа, iPod хэрэггүй болж байгаа гэх мэт нэг зүйлүүдийг хураангуйлан хэрэглэх боломжтой болсон. Тэгээд нэг тусгай жишээ нь болохоор Японы хувьд 2011 онд Японы зүүн мужид маш хүчтэй газар хөдлөлт болсон байгаа. Түүнээс хойш маш их эд хогшил орон гэрээ алдсан хүмүүс их болсон. Тэгээд яг энэ үеэр хүмүүст юу нэг эд хогшил зүгээр юм уу, хич чухал юм уу, харин гэр бүлтэй найз нөхөд хүмүүстэй харилцаж чухал юм уу гэдэг бас асуулт нэлийн хүчтэй гарч ирсэн тухайн үед маш олон эссе нийтлүүд бичигдэж ерөнхийдөө энэ үеэс эхлэн Японд бас минимализм гэдэг нэлийн хүчтэй орж ирсэн байна. За тэгээд дараагийн бүлэг рүү наги тайлбарлаж ирэх юм. За тэгэхээр ямар ч гэсэн тэгшээ та бүхэндээ яг минимализм гэж яг юуг тодорхойлоод байгаа юм те тэр талаар бас нэлээд дэлгэрэнгүйсээ ярьж өглөө. Тэгэхээр дараагийн бүлэг маань бид ерний яагаад амьдралдаа ингээд маш их зүйлийг ингээд хурааж амьдэрдэг юм бэ те хэрэгтэй хэрэггүй баахан эд тогшлыг гэрээрээ дүүргэж амьдэрдэг юм бэ. Тэгэхээр мань хүн энэ номыг ингээд бичиж байхдаа ярьсан байна л да. Яг үүндээ ингээд өөрт ингээд таалагдсан тааламжтай тийм амьдралаар амьдрахад миний амьдралд шаардлагатай бүх юм миний дэргэд ингээд хангалттай байж ирснийг ерөөсө ухаарахгүйсэн. Одоо жишээлбэл ингээд хүн ингээд өөрийнхөө амьдарж байгаа апартменттэй тийм ингээд эргэн тойрон харангуйтаа за уул нь дахиад нэг хевсээр өнгөлсөн дивантаа бол гоё байна. Арай жоохон зай хэрэгтэй юм байна. Надаа балкон байхгүй байна. Тэ барбекю хийх газарч байхгүй юм байна. Тэгээд уул нь өндөр одоо жишээлбэл тэр шинэ баригдсан өндөр барилгуудын өндөр давхурт нь бүр гоё ингээд хот тэр аяараа харагддаг тийм газар байсан бол бүр сайхан байх байсан гэл гутраад хэлдэг юм байл л да ингээд. Ялангуяа ингээд бусдын байгаа эд тогшилтоо өөрийгөө ч юм уу харьцуулаад эхлэх тусмаа ингээд тэрнээсээ хүн ингээд гутардаг илүү та unhappy буюу тэ илүү аз жаргалгүй болдог юм байна л та. Гэтэл яг үнэндээ бол хүн энгийн ингээд амьдралаар ингээд сэтгэл хангалуун амьдрахад бүх юм ингээд уулна хажууд нь байдаг байсан байна. Жишээлбэл ингээд хувцсан дээр ингээд жишээ аваад үзье л да тий. Бидний одоо өөрт хэрэгэлд өдөр тутмын амьдралд хэрэгэлдэг тогшил дотор магадгүй хувцас хамгийн хэрэглэгддэг баг тий. Бид нэр одоо шкаф ингээд онгойлгож үзэн гот шкаф дүүрэн хувцас. Гэтэл энэ дотор ингээд яг өмсчих хэрэг юм олдгүй надаа ерөөсөө өмсөх юм олигтой юм алга гэж боддог тий. Гэтэл хүмүүс одоо тийм юм одоо модонд ороод тийм өмсөд байхад надад тэр нь байхгүй байна гэл. Дандаа ингээд өөрийнхөө хэрэгжилж байгаа эд тогшлыг ч юм уу тий. Эд зүйлсийг бусдын хэрэгжилж байгаатай дандаа харьцуулж гараад нэгдүгээрт хоёрдугаарт бас хүний тархин дээр бас дандаа шин зүйлийг ингээд өдөөж хайж идэг юм байна л та. Хувцсан дээр жишээлбэл ингээд яг үндэ хангалттай хувцас байна тийм яг өмсгөд хангалттай хувцас байна. Гэхдээ тэр хүнд ингээд шинэ авахтаа гой мэдрэмж төрдөг боловч ингээд хуучрах тусам амьдралын нэг хэсэг болоод тэгэхээр нэг одоо юу гэдэг өмдийг 20-30 удаа өмсөд ирэх тусам хүн ингээд тэндээсээ ууйдж эхэлдэг юм байна л да. Тэгэхээр дахиад шинийг эргэлхийлэх ч юм уу те. Тэгээд шинийг эргэлхийлээд дахиад тэр нь ингээд хүнд дахиад нэг хэрэгэлсээр байгаа жоох ингээд хэрэглээнд нь тогтмол ороод ирэхээр дахиад энээсээ ууйдаа дахиад шинийг эргэлхийлэх жишээ нэ. Тийм ч болохоор жишээлбэл энэ дээр нэг баячууд ингээд айгүй их мөнгөтэй мөртлөө дахиад яагаад хангалттай мөнгө байгаад байгаа чинь дахиад илүү мөнгө олох гол дахиад илүү нэр хүндтэй дахиад илүү одоо эд хөрөнгөтэй байх гал үзээд идэх юм бэ те. Тэгэхээр энэ болохоор ерөнхийдөө бол адилхан концепт л яваад байгаа юм л та.
Тэгэхээр энэ дээр нэг тийм сонирхолтой жишээ бас татсан байгаа. Тэгэхээр энэ номыг бичихтэй мань хүн бас нэлээд сэтгэл зүйн талаас бас олон ном уншсан нь бол харагдчихжээ лээ, тэ. Уул нь бол өөрөө энэ төрлийн хүн биш шүү дээ. Уул нь өөрөө бол ерөөсөө номын publisher буюу тэ ном хэвлэдэг компанид л ажилладаг байсан залуу байгаа, тэ, editor гэдэг. Тэгээ энэ дээр жишээлбэл нэг сэтгэл зүйчийг жишээ татсан байгаа. Тэр нь болохоор Tal Ben Shahar гэдэг Harvard-ийн эерэг сэтгэл зүйн профессор. Мань хүн 16 наснда Израилийн үндэсний одоо squash гэдэг нэг squash-ыг одоо монголоор яг юу гэдэг нь мэдэхгүй байна. Squash л гэж хэлдэг багтай нэг спорт байдаг. Тэрний усын авраг болж байсан юм байна. Тэгтээ мэдээж өдөр болгон 5 өдөр болгон 6 цаг бэлтгэл хийдэг байсан байна. Сүүлийн 5 жил бэлтгэсэн нөр хөдөлмөрийнхөө ачинд ингээд үндэсний одоо усынхаа авраг болсон ч гэсэн яг тэр авраг гэдэг болсон тэр аз жаргал нь ч гэх юм уу те тэр нь болохоор ерөнхийдөө нэг 3 цаг л мань хүнд байсан гэж байгаа юм л да. Тэрний дараа тэгээд нэг тийм өөрт нь ингээд тэр одоо усын авраг болчих юм бол одоо аз жаргалтай болчих юм ч юм уу тэгэж бодоо яваад байтлаа. Үнэхээр тэр үнэндээ амьдрал дээрээ тэр 3 цаг тэр аз жаргал үргэлжилсэн байж байгаа. Тэгээд үргэлжилж байгаа. Тэгээд одоо алга болох гэх юм уу да. Тэр нь тэгээд хуучин мэдээ болоод үлдчихэж байгаа юм л да. Тэ. Тэгэхээр ингээд бид нар ингээд ингэж явсаар байгаа тийм цикл дотор орчиж чинь гэж юм л та. Тэгэхээр тэр циклээс буцаад ингээд хамгийн гол нь яаж гарах уу те. Тэгэхгүй бол ингээд дахиад ингээд буцаад шин юм хүсэл, шин юм дахиад өөрт нь байж байгаа л хуучраал дахиад шин юм хүсэл. Тэгээ ингэж одоо never ending буюу хизээч төгсөшгүй энэ цикл дотор орчгороо л ингээд бид нэр ингээд гэрээрээ дүүрэн хог новш цоглуулаа те тэгсэн мөртлөөл сэтгэл хангалуун биш тэгсэн мөртлөөл бусдаа өөрийг харьцуулаад тэр үнтэй харьцуулахад надаа юу ч байхгүй юм ч юм уу надаа хангалттай зүйл байхгүй нэ гэж боддөг юм байна л да. Тэгээд яагаад ингэж бид нэр өөртөө хэрэгтэй хэрэггүй юм олон эд зүйл хог новш ингэж цоглуулдаг юм бэ гэсэн асуулт ингээд дараагийн асуулт нургаа гарч ийн тийм үү. Тэгэхээр тэрүүн дээр ингээд хариулт нь болохоор ер нь бид нэр ингээд эзэмшиж байгаа тэр эд хогшил ч юм уу тийм өмсөж байгаа зүүж байгаа зүйл тэр эд зүйлсээрээ өөрсдийнхөө үнэлэмжийг ингэж бусдад хүргэдэг эсвэл би юм үнэлэмжтэй хүн шүү гэж бусдад бас харагдахын төлөө тэр мессежийг өгөхийн төлөө бас юм айгуу тийм эд хогшил авдаг эсвэл хувцас авдаг юм байна л да. Тэгэхээр яагаад гэхээр хүн гэдэг чинь өөрөө нийгмийн амьтан. Тэр нийгэм дотроогоо зогцож тэг өөрийнхөө байр суурийг хамгаалж, өөрийнхөө байр суурийг мэдрүүлж, тэрнээсээ өөрөө үнцийг ингэж олж харж ээж, олж авж ээж бас амьдрал нь илүү утга учиртай ч юм уу те болдго юм байна л да. Тийм учраас яг тэрийг бид нэр одоо унж байгаа машин ч юм уу те эсвэл одоо гэртээ байгаа тэр тавиур дээр тавьсан номороо ч юм уу тэр мессежийг дандаа бусдад ингэж өгдөг юм байна л да. Жишээлбэл одоо тавиур дээр ингээд энэ хүн тухайн үед амьдарч байхдаа бол тавиураар дүүрэн бахан номтой тий. Тэр ном нь яг хэвдээ бусдад юу гэж харагдуулдаг вэ гэхээр энэ айгүй ухаантай залуу байна ч юм уу тий. Айгүй олон төрлийн мэдлэгтэй юм байна гэсэн тэр мессеж өгдөг. Гэтэл ясман дээрээ тэр тавиур дээрээ одоо өрсөн тэр 100 гэдэн номноос өөрөө яг уншсан ном гэх юм бол маш цөөхөн зүгээр л бусдад тэр өөрийнхөө үнэлэмжийг харуулах гэсэн нэг тийм мессеж байлгахын тулд одоо тэр хэрэгтэй хэрэггүйтэй уншдгоо баахан номнуудыг гэртээ цоглуулж ингэж хог новшуулдаг гэсэн юм л та. Тэгэхээр хүн чинь заавал одоо өөрийнхөө байгаагаа одоо бусдад мэдрүүлэх гэж өөрийнхөө үнэлэмжийг харуулах одоо албатай ч юм уу те. Тэгэхээр энэ дээр бас нэг жишээ татсан байгаа юм л та. Тэгэхээр жишээлбэл Японд жилд дор хаяж ойролцоогоор нэг 20,000 хүн амиа орлдог юм байна л та. Тэгэхээр энүүгээрэж бас Япон алдартай те амиа орлогдгороо. Тэгэхээр энэний тайлбар нь яг юу вэ гэх юм бол тухайн хүмүүс яг өөрийнхөө тэр үнэлэмжийг те эсвэл бусдаас харж чадаагүй ч юм уу эсвэл тэрийг буцаад тэр хүмүүсээс авч чадаагүй болохоор амьдрал нь илүү утга учиргүй болоод тэрнийхээ эцэст яадаг вэхээр амиа орлдог гэж мань хүн хэлсэн байна л да. Тэгэхээр буцаад энэ өөрийгөө тэр одоо бидний одоо self worth гэж англиар хэлээд байгаа те. Тэр өөрийгөө үнэлж байгаа тэр чадвар өөрийгөө бусдаар одоо өөрийнхөө existence үедээ амьдарч байгааг бусдаар ингэж хүндлүүлж мэдрүүлэх тэр маань буцаад биднэрийн хийж байгаа зүйлс гаргаж байгаа арын шинт ингэ шууд нөлөөлдөг юм байна л та. Жишээлбэл одоо энгийн жишээ гэх юм бол бид Facebook дээр ч юм уу ямар нэгэн пост одоо Instagram дээр тавихаар хүмүүс одоо тэрийг нь лайк дарддаг ч юм уу те. Тэг тусан бид нэр тэнд нь дуртай байдаг тийм үү. Тэгэхээр буцаад ингээд яг
өөрөө ингээд бусдаар үнэлүүлж байгаа, хүндлүүлж байгаа эсвэл яг тэр тэр үг нь одоо юу хөө өөрийнхөө тэр нийгмийн амтнал болохоор тэр нийгмээс ингээд хүлээн зөвшөөрөгдөж буцаад тэр ингээд хүнд ингээд үрт нь үнэлэмж болоод те тэр нь буцаад тухайн хүний ааш аншинд шууд нөлөөлж буцаад тэр хүн тэндээсээ буцаад аз жаргалтай болох уу гэдэгт нь шууд нөлөөлөд байдаг юм байна л да. Тэгэхээр ер нь бол ингээд одоо Stone Age гэдэг одоо чулуу нийгмийн үед гэдэг баха те аль дээр үед бол хүмүүс тэр одоо янз бүрийн чулуугаар янз бүрийн багаж хэсэг болгож ашиглаа. Тэрийг хамгийн гол нь амьдралд нь яг тэр нь ингээд бодиттой үр дүн өгдөг те. Тэрнээсээ болоод хоолоо ингээд хийж иддэг ч юм уу амтан хоолоо олж иддэг байсан байгаа тийм үү. Гэтэл өнөөдөр бид нэр тэр тэгжээж одоо нэгсэн доо тэрнэр нь буцаад эд тогшил болж хүндний амьдралд ингээд нэнд шаардлагатай үүргээ гүйцэтгэдэг байтал өнөөдөр бидний ингээд эд тогшлууд тийм үү тэр яг амьдралд нь ингээд үн цэн одоо амьдралд нь хийх гэж байгаа тэр нэн шаардлагатай зүйлсэнд одоо хоолоо олж идэх ч гэдэм үү одоо тэр үнд нь шаардлагатай хийсээ илүү буцаад ингээд өөрийнхөө үнэлэмжийг бусдад харуулах нэгэн зэвсэг болж бид нэр ашигладаг болцсноосоо болоод буцаад тэр эд тогшлийнхоо боол нь болчихж байгаа юм байна л та. Тэгэхээр үнэндээ бол тэд нэр ингээд зүгээр одоо машинч байдаг юм уу одоо гой өндөр барилгад одоо 3 өрөө байртай байх ч юм уу энэ маань буцаа зүгээр л ингээд обжект буюу ингээд үнгүй зүгээр эд тогшил шүү дээ тий хүний амьдралд хэрэглэгдэг. Гэтэл тэр маань буцаа тэрийгээ одоо арчлахын тулд хамаг энерги хамаг мөнгөө зараад тий бусад амьдралдаа өөртөө үн цэнтэй утга учиртай зүйлд цагаа хомслон тэр зүйл рүү ингээд анхаарлаа хандуулснараа буцаад тэр нь хүний амьдралыг аз жаргалыг утга учиргүй буруу тишээ явуулсаар байгаад нөгөө эд тогшлихоо боол нь болчдөг юм байна л та. Тийм учраас энэ буцаад минимализм гэдэг нь болохоор тэр хүний амьдрал зүгээр хэрэг болох ёстой ч юм уу те тэр эд тогшил маань одоо эд тогшил ч юм уу тийм үнгүй амьгүй зүйлийг амьдралынхаа утга учир болохгүйгээр тэнд хамаг цагаа зарахгүйгээр яг хамгийн зөв утга учиртай өөрт нь хэрэгтэй зүйлд амьдралынхаа одоо илүү цаг энергийг мөнгийг хэрхэн зарах вэ гэсэн л ерөөхдөө гол сайн яваад байгаа юм л та. За тэгээд одоо дараагийнхаа 3 дугаар бүлэг рүүгээ орцгоё те. Аха. За тэгээ. За энэ 3 дугаар бүлэг дээр зохиолч маань эд зүйлсээс ангажрах 55 аргыг типс буюу те заавраа харин тийм ээ аргыг ингэж зөвлөсөн байгаа. За тэгээд зөвлөгөөнөөс нь ерөөхдөө 55-ыг мэдээж бүгдийг ярих юм бол угаасаа бидний цаг хүрхгүй байх. Тэгтээ юм богинохон аргууд байгаа. Тэгээд би өөрийнхөө хувьд таалагдсан тэгээд сонсогчд маань бас ингээд хэрэглээд авах боломжтой гэдгийг сонгож яаж бодож байна. Тэгээд та үлдсэн аргуудыг сонирхмоор байх юм бол номыг бас өөрөө уншиж авч үзээрэй гэж хэлье. За тэгээд хамгийн анхны одоо чухал зүйл маань гэх юм бол би одоо маш юм хадгалдаг хүн одоо би юм хайж чаддаг хүн гэдэг тэр санаагаа авч аяа тий хүн болгон энэ эзэлсээс ангижирч чаддаг хамгийн гол нь жижиг зүйлээс эхлэх хэрэгтэй гэдгийг ихэлсэн байгаа. Тэгэхээр тэр өөрийнхөө таригц дор толгой дотор байгаа тэр тогтсон үзэл бодлоо хамгийн эхэлж авч хаяарай гэдгийг зөвлөсөн байна. За тэгээд дараагийн зөвлөгөө нь болохоор энэ эд зүйлсээс ангижрах гэдэг маань нэгэн шөнийн дотор нэгэн өдрийн дотор болдог зүйл биш ээ. Би маргааш зүйлсээс ангижлаа гэд маргааш сайхан цэвэрхэн болдог зүйл биш юм аа. Энэ бол тодорхой дадал зуршил хэрэгтэй, тодорхой чадвар болдог зүйл юм. Тухайн энэ Fumio Sasaki-гийн хувьд авах юм бол 5 жил зарцуулж өөрийгөө минималист гэж хэлэх энэхүү аргатан төрсэн байгаа. Тийм болохоор энэ удаан хугацааны зүйл юм аа. Ядаж 1 сар, 2 сар гэх мэтлэн хугацаа өгөх хэрэгтэй. Тэгээд үнийгээ амьдралдаа оруулаад азал зуршил болгоорой гэж хэлсэн байгаа юм. За тэгээд ерөнхийдөө хүмүүс эзэлсээс ангижрах те юм аа одоо өөрөөсөө холтоолоо гэхээр ямар нэгэн тийм үнцэнтэй зүйл алдах юм санагддаг. Гэхдээ үнээс олж авах зүйл нь түүнээсээ их юм а гэдгийг ойлгох хэрэгтэй. Учир нь юм бод эд баялагын дөрвөн нагийг хэлснээр эд зүйл эд тогшлынхан боол болцсон байгаа хүн түүнээсээ ангижирч чадах юм бол
түүнийхөө орон та илүү цаг орон зай эрхчлөө энергийг олж авна гэдгийг бодох хэрэгтэй. Та тэгээд түүгээрээ юу хийх боломжтой, өөрийнх нь дуртай зүйлийг өөрийнх нь чухал зүйлс орцуулах боломжтой гэдгийг санах хэрэгтэй гэж байгаа юм. За тэгээд дараагийн бас зүйл нь болохоор ерөөхдөө хамгийн анх энэ илүү жоохон практикл арга байгаа. Тэр нь болохоор эхлэхдээ бүр ингээд гарцаагүй шал хэрэггүй зүйлүүд junk гэдэг шүү дээ. Junk юм л хэрэггүй зүйлгээс эхлэе гэж байгаа. Жишээлбэл уранхай тавчиг гэж болно, нэвдэрхий тоглоом байж болно, ажиллахаа болцсон тэр нэг хүүхдийн тоглоом хэрэглэхээ болцсон зүйл ч гэдэг юм уу тэр зүйлээс хамгийн анх эхлэх юм бол айгүй амар. Тэгэхээр гэрийнхаа мохортойгоо хэрэггүй нэвдэрхий уранхай хувц хоноор эзүүлсээс хамгийн эхлээд яг одоо гаргаад хаях хэрэгтэй. За тэгээд дараагийн зөвлөгөө маань яг одоо эхэл гэдэг зүйл байгаа. Тэгэхээр за хагас битсэн нэр хий гэж ерөөс хойшин тавих хэрэггүй. Яг ингээд одоо ширээн дээрээ ч юм уу та хар өрөөнийхөө мухарт хар төрөнд хийсэн тэр хэрэггүй зүйл чинь нэг шиг байж аж магадгүй хөмсгөө олцсон сорхоо оймсч гэдэг юм уу нэг шиг оймсож болно шүү дээ. Тэрийг яг одоо гаргаад хогийн саванд хий гэж тэг хэлсэн байгаа. Үнэн. За тэгээд дараагийнх нь болохоор зөвлөгөө нь хэрвээ та 1 жил хэрэглээг байх юм бол тэр зүйл ер нь хэрэглэгдэхгүй. Хүнд өгөө хэрэгтэй хүнд нөгсөн тэрэ гэж хэлж байгаа. Тэгээд одоо айлын тэр шкавны мохорт нэг тоосон дарагдсан 1 жил байдаг шүү дээ. Хэрэглээгүй бүтэн жил хэрэглээгүй. За яг жилээс бага байх юм бол хэрэгжилж магадгүй. Жишээлбэл одоо өвлийн күртэг байх юм бол 100 хэрэглэхгүй нь ойлгомжтой шүү дээ. Тэгэхээр тэр өвлийн күртгийг гаргаж хайх шаардлагагүй. Тэрийгээ байлгаж одоо 100-ны юм байх юм бол өвөл хэрэглэхгүй нь ойлгомжтой. Тэгээ ерөнхийдөө бүтэн жил яг ингээд тойроод хэрэглэхгүй байхаар хэрэглэхгүй байна гэсэн. Би ч гэсэн бас энэ аргыг бас өөртөө хэрэгэлдэг. Ерөөсөө бүтэн жил яг бол би гарч хүрээгүй байвал тэгээд энийг ер нь хэрэгтэй хүнд нүгийгээд өгдөг байгаа. За тэгээ дараагийн нэг зүйл нөх юм бол бас энэ чухал санагдсан нь болохоор тухайн тэр байгаа зүйл чинь танд яг хэрэгтэй зүйл ээ нөө эсвэл өөрийгөө бусдад харуулах зорилготойгоор байгаа зүйл ээ нүгийг олж харах хэрэгтэй. Төрөнд нагийг хийсэнчлэн хүнд өөрийнхөө үн цэнийг харуулахын тулд зүгээр байлгаж байгаа зүйл яах юм бол түүнээсээ ерөнхийдөө ангижрах шаардлагатай гэж хэлсэн байна. Бас нэг сайн зөвлөгөө гэж бодсон нь болохоор өөртөө юм хэрэгтэй зүйл ээ нүү эсвэл та тэр зүйлийг зөвөр хүсэж байна уу гэдгийг бодох хэрэгтэй. Тэгэхээр өөрөлдвөл энэ шаардлагатай зүйл ээ нүү эсвэл таны зүгээр байвал гоё гэж бодож байгаа зүйл ээ нүү гэдгийг бодох хэрэгтэй гэж хэлсэн байна. Дараагийн бас нэг зөвлөгөө нь болохоор ямар нэгэн зүйлийг organizing буюу ингээд айтайхан янзлаа тавих гэдэг чинь minimizing буюу одоо салж түүнээс ангижрах биш юм аа. Түүний одоо ойлгох хэрэгтэй. Сайхан гэрээ цэвэрлээ те байсан хэдийн юмнууд шкаф дотор хийгээд хаачдаг шүү. Тэгэхээр за сайхан юмгүй болчлоо гэдэг. Тийм биш ээ. Шкаф ч нөө сайхан онгорхой авах хэрэгтэй. Тэ сайхан зайтай авах хэрэгтэй гэж хэлсэн байгаа. За тэгээ бас нэг зөвлөгөө нь таалагдсан. Ерөнхийдөө тийм онгорхой тийм зай байх юм бол түүнийг хэрэглэх гэж бити одоо яараа. Түүнийг хэрэглэх гэж бити бод. Онгорхоо хоосон зайх юм бол хоосон зайгаар нь орхих. Учир нь юм бол гэрт дотор ч ингээд хоосон зай. Одоо шил угаалгын машины тавьчаад ингээд дээр нь одоо угаалгын машин дээр нэг юм өрчиж гэдэг юм уу те. Одоо жарлангийн дээр 50 сайхан дээр нь бас нэг хитэн юм өрчиж гэл ингээд энэчээ зайвар энийг ашиглаж гэл гэдэг байгаа. Тэрний оронд харин тэр зайг нь зай чигээр нь орхио. Зайтай гэрт дотроо байна гэдэг чинь илүү таны сэтгэлд ч гэсэн зайтай тэнгэр ууж байна гэсэн үг гэж. Тэгвэл зай гарлагын гот нөө ашгүй нэг юм олж тавья гэж. Хог цоглуулал ингээл тавиад байдаг те. Тэрийгээ баялаа гэж хэлсэн байгаа. За тэгээд энэ ч бас нэг өөр нэг та бүхэн сонссон байж магадгүй. Мария Кондо гэдэг бас нэг Монголд бас орчуулгатан гарсан юм шиг л ном байдаг. Өөрт чинь аз жаргал байгаа зүйлийг өөртөө ойрхон бай. Аз жаргал тэрнээсээ та мэдрэхгүй байх юм бол тэр зүйлээс ангижраа гэдэг бас дүрмийг баримтлахаарай гэж зөвлөсөн байна. Дараагийн бас нэг одоо амьдралдаа яг хэрэгжилж болох зөвлөгөө гэх юм бол
ямар нэгэн зүйлийг шинээр авах юм бол бас нэг зүйлээс ангижраа гэж хэлсэн байдаг. Энийг бас би бас амьдралдаа бас байнга хэрэгжүүлдэг зүйл байгаа. Одоо жишээлбэл нэг шинэ подолк авах юм бол нэг подолко хаяа гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлбэл яг хэрэгтэй зүйлээ л авна гэсэн үг. Танд аль тийм подолк чинь 5 подолк дээрэндээ болж явах юм бол дахиж нэмж авах хэрэггүй. Яг нэмж авах хэрэгтэй байх юм бол нэг нь бүр урагдаад ингээд тартагдаад болсон байх юм бол сайхан мэдгээ. Өмсөж болох болсон байх юм бол шинээр авах боломжтой гэсэн үг. Гэтэл тэр урагдсанд миний одоо зарим тийм бодол урагдсан мөртлөө хаяхаар хайрын санагддаг байгаад хэрэгсэн чинь байхгүй яасан чинь байхгүй тэгэл байж лээ тэг хог болоод тийм нөөстэй нэг тэн дээр айгүй гоё шийдэл гаргаад өгчлөө. Тийм хайртай бодолч чинь болохоор хайж чадахгүй магадгүй тийм. Харин тийм. Тийм бол тийм хайртай юмнуудаас ангижирч чадахгүй байх юм бол ерөөхдөө зургийг ав гэж байгаа. Тэгээд зургийг аваад хайж болно. Тэгээд дараа нь бодолтоо санах юм бол зургийг аваад хаанад гална. Тийм. Тэгээд дараагийн нэг зөвлөгөө авах юм бол ямар нэг зүйл хямдхан эсвэл үнэгүй болохоор нь битгий аваа. Хөвчлөний эдгээр зүйлүүд бол үнэгүй хямдхан зүйлүүд гэвч таны амьдралд хэрэггүй зүйл байдаг. Тэгэл өө сайхан хямдхан юм байна авчи гэл. Тэгэл яг үний эрэхтэй хэрэглэхгүй. Тэг гэрийн мохор тоглоо өвчээдэг тийм зүйлүүд байгаа. Тий. Йоо, намайг үтэй гэлээ дээ. За тэгээд маньхон энэ 3 дугаар бүлгийн хамгийн төгсгөлт нь дараагийн шатны минималист болоход хэрэгтэй гэсэн бас 15 зөвлөмжийг бас өгсөн байдаг. Тэгээд эдгээр зөвлөмжийг бас та номноос бас олж уншиж авч болох юм аа гэж болоо. Тэгээд эхлээд 55-ын зөвлөмжийг ингээд амьдралдаа биелүүлж дараагийн 15 зөвлөмжийг дараагийн шатанд нь биелүүлж болох нэ. Тэгэхээр нийтдээ 70 зөвлөмж байгаа байна шүү дээ. Тий. Гэтэ 70 гээд амар олон сонсогч байгаа боловч яг тэр листийг нь жагсаалтыг ингээ харах юм бол ойлгохоор хэрэгтэй. Тийм ойлгомжтой юм шиг мөртлөө биднэрт яг ингээд хэрэгжүүлдэггүй яг амьдралд тусгаж болохоор тийм айгу практиктай ном байлээ. Тийм. Яг л амьдралд өнөөдрөөс эхлүүлж хэрэгжилж болохоор тийм зүйлүүд өгсөн байгаа. Яг үнэ тийм. Нэг ном уншчаал жишээлбэл тэрийг буцаад ингээд дадал зуршил болтлоо өөртөө шингээжээж яг амьдрал дээр нь хэрэгжих юм шиг зөндөө олон ном байдаг. Гэтэл энэ номыг болохоор та уншингуудаа шууд тухайн өдрөө амьдрал дээр шууд хэрэгжүүлээд эхлэх боломжтой айгу таалагдсан байгаа тийм. За тэгээд дараагийнхаа бүлэг рүү оръё. 4-р бүлэг. 4-р бүлэг нь ерөнхийдөө бол тэр тухайн эд тогшлоосоо юмнуудаас салахад тэр хүн одоо хэрхэн өөрчлөгдсөн талаараа бичсэн байгаа. Тэгэхээр энэ дээр тийм 12 би одоо 12 том төрлийн өөрчлөлт гарсан гэж бичсэн байгаа. Тэгэхээр мэдээж одоо бас цаг хугацааны хувьд 12 бол ингээд ярих боломжгүй ч гэсэн хамгийн одоо хүнд хүрсэн ч гэдэг юм уу хамгийн таалагдсанаа та бүхэнд энд яриад явчих. Та бүхэнд номоос авч уншихаараа бүгднгийнхэн деталыг нь бас уншиж болно те. За нэгдүгüүрт бол мэдээж ойлгомжтой. Илүү өөртөө ингээд гаргах цаг хамаагүй ихссэн байгаа юм. Жишээлбэл энэ дээр нэг тийм сонирхолтой жишээ татсан байгаа юм л да. 2014 оны 12 сарын 20-нд Токиогийн метроны албанаас нь тийм тусгай одоо карт гаргасан байгаа юм. Тэр нь болохоор ихэнхдээ ингэдэж шүү дээ. Та бүхэн мэднэ limited edition гээл те тусгай дугаарын тусгай карт гаргасан байгаа. Тэр нь болохоор их л гоё зурагтай те 50,000 ширхэг хувь борлогдсон биш хэвлэгдсэн team карт. Гэхдээ тэр нь одоо илүү одоо дискаунт ч юм уу хөнгөлөлт үзүүлнэ гэсэн элдв янз юм юу ч байхгүй те. Зүгээр л 50,000 ширхэг хэвлэгдсэн тусгай карт. Тэгсэн чинь юу болсон бэ гэсэн чинь тэрийг авахын тулд 9,000 хүн өвлийн одоо 12 сард тий Токиод чинь бас нэлээд хүйтэн байсан байгаа. Гадаа ингээд дугаарлаа зогссон байгаа юм л да. Тэгээд тухайн үедээ тэр 9,000 хүнийг одоо тэгээд зогсохт нь тэгээд буцаа cancelд хийсэн юм байна л да. Гэтэл мань хүн энэ дээр юу гэж хэлсэн бэ гэхээр цаачаар манай тэгшээ засвар оруулж байна. 1500 юм уу те? За баяжаар. За 1500 юм шиг байна. За гэхдээ ерөнхийдөө санаа нь болохоор тэр одоо зүгээр тийм limited edition те ямар ч нэг ач тус байхгүй тийм картыг авахын тулд тийм олон цаг
дугаарлан оочрлж ээж те тэрийг авах одоо ямар хэрэг байна. Тэр нь буцаад амьдралд нь одоо ямар үр нөлөөтэй ч юм уу те нэн шаардлагатай зүйл биш те. Тэгэхээр ийм зүйлд ингээд цагаа зарж ирснээс бусад юмд цагаа зарах юм бол илүү оновчтой те. Тэгэхээр тийм юмд цагаа зархаа болгох тийм одоо бүх шийдвэрээ гаргангууд хүнд өөртөө зарах те илүү чухал юм дээр зарах маш их цаг өөрт нь гараад ирдэг юм байна л да. Тэгснээрээ бас мэдээж одоо жишээлбэл янз бүрийн реклам одоо нэгэнтэй л одоо өөртөө шаардлагагүй юм авах болонгууд чинь тийм реклам эднэрт үзэх шаардлагагүй тэндээс нөлөөлөлт бас автахгүй те. Буцаад шопинг хийх цагаасаа бас хэмнэн те. Мэдээж минималист боллоо гэд огт юм худалдаж авахгүй гэсэн үг бол биш. Гэхдээ өөрт нь утга учиртай нэг шаардлагатай зүйлийг болоо худалдаж авдаг тийм үү. Харин өөрт нь шаардлагагүй яг нэг тийм хэрэгцээтэй биш эсвэл хямдарсан байсан ч юм уу эсвэл зүгээр ингээд шопинг хийх хоббинд ч юм уу тийм юм авах шаардлага болчихж байгаа юм л та. Тэгж чадсанараа өөрийгөө илүү чөлөөлж өөртөө маш их цаг гаргаж авах боломжтой болсон байна. За хоёрдугаарт мэдээж ингэж чадсанараа минималистик одоо энэ философиг амьдрал дээр хэрэгжүүлж чадсанараа амьдралыг илүү одоо таашаалтай өнгөрөх болсон байгаа юм л та. Мөн амьдрал генетик ингээд өөрөө ингээд амьдралдаа амар эрхчлөлттэй болцсон те. Амьдралынхаа ямар стилээр амьдрмаар байгаагаа өөрөө ингээд шийдэж тэрүүндээ хамгийн гол нь те оролцоотоо тэрнийхээ төлөө яг шийдвэртэй алхмуудыг одоо ингэж хийж амьдарч штэ. Тэгэхээр энэ үн дээр мань хүн өөрийнхөө одоо minimum living cost буюу хамгийн бага зардлаар одоо амьдрах зардлаа өөрсдөө хүн болгон тооцоолж үзэх хэрэгтэй гэж байгаа юм л та. Тэгэхээр яг нэг шаардлагатай сарын одоо зардал маань хэд байна те. Тэрнээс гарч байгаа нэмэлт зардлууд дэмий тогшил авахт ч юм уу дэмий ингээд өөрт нэг тийм шаардлагагүй те. Илүү амьдралд нь буцаад бэрхшээл авчрах зүйлүүдийг ингээд мөнгөө зараад идэх юм байна л та. Тэгэхээр тэрийг одоо зогсоосноор те өөрийгөө илүү эрхчлөөтэй болгож ирж байгаа. Тэгэхээр буцаад эргээгээ тэр хүнд өөрт нь утга учиртай яг хиймээр байсан тэр зүйлүүд рүүгээ одоо хангалттай цагаа зараад тэрнийхээ одоо сонголтуудыг эрхчлөөтэйгээр хийх боломжтой болж байгаамаа. Тэгээ бас нэг чухал зүйл нь надад хамгийн их хүрсэн нэг зүйл нь болохоор бусдаа өөрийгөө ингээд харьцуулах шаардлагагүй болчихж байгаа. Тэгэхээр бид нэр ингээд бусдаа хүмүүсийг харьцуулснараа тэр тим гар утстай юм чинь би тэрийг авах юм уу бүгдээрээ iPhone-тэй болоод байхад би хоцроод байна шүү дээ. iPhone-тэй болмоор байна гэдэг те. Гэтэл одоо за яг iPhone бол мэдээж магадгүй олон хүнд нэг шаардлагатай зүйлийн нэгд орж магадгүй. Гэхдээ ондоо ямар нэгэн зүйлэд байдгийн те. Тэгэхээр ингээд бусдаа ингээд дандаа өөрийгөө ингээд байнга харьцуулахаараа те ингээд бусдын одоо дуртай юм ч юм уу юмнуудыг өөрөө ингээд одоо өөртөө авах ч юм уу шаардлагагүй зүйлүүд ингээд цуглуулад эхэлж байгаа юм л та. Бусдаа харьцуулах юм бол ингээд мэдээж чамаас илүү мөнгөтэй одоо чамаас илүү царайлаг чамаас илүү боловсралтай одоо чамаас өндөр юм уу одоо чамаас илүү гоё биетэй ч юм уу тийм хүмүүс байнга байдаг тийм үү өөрийгөө хамгийн шууд аз жаргалгүй болъё гэх юм бол ямар нэгэн хүнтэй өөрийгөө шууд харьцуулж байгаа юм л да. Тэгэхээр энэ зүйлүүдээс салаад ирэхээр ингээд бусдаа өөрийгөө харьцуулах шаардлагагүй болоод эхэлж байгаа юм л да. Тэгэж чадсанараа нэгсэнтэй өөрийгөө эрхчлөлтөй бас болгож байна. Тэгээ бусдад ямар харагдахыг санаа зовхоо бас давхар болчихж байгаа юм л да. Жишээлбэл энэ номон дээр Стив Джобсыг бол нэлээд олон дурдсан байгаа. Тэр Стив Джобс бол магадгүй минимализмын хамгийн төгөлдөр тийм хувилбар байсан баг гэж байгаа. Тэгэхээр та бүхэн санаж байгаа бол Стив Джобс ингээд хар ингээд захтаа цамц өмсөд байдаг шүү дээ. Тэгээ бүх зүйлүүд дээр ажил дээрээ ч гэсэн презентацтай хуцаач гэсэн. Марк Цукерберг үнтэй Facebook компани үүсгэн байгуулагч. Мань хүн болохоор тийм саарл подолк тэгээд адидас нэг таапч юмсаа явуулдаг бүх юм дээрээ тий. Тэгэхээр энэ хүмүүс бас нэг утгаараа минималистууд юм байна л да. Тэгэхээр тэд нэр жишээлбэл ямар хувц өмсгөө сонгох гэж тийм юм дээр энэ цаг энерги зарахгүйгээр хамгийн гол нь өөрсдийнхөө яг хийж байгаа тэр passionate өөрсдийнхөө дур сонирхолтой тэр зүйлүүдээр илүү цагийг зарах боломжтой болно гэсэн үг л дээ. Тэгэхээр хувцастай илүү олон сонголттой илүү янз бүрийн цаг зарах тусмаа бусад нөгөө цаг зарах боломжтой зүйлээсээ цагаа хулгайлж гин гэсэн үг л дээ нэгсэн доо. За тэгээд мөн дээрэс нь яг өөрөө хийм бэ. Би өөрөө хийм бэ. Яг өөрийгөө хөгжүүлэх дээр эсвэл өөрийгөө аз жаргалтай байлгах дээр илүү одоо фокуслох боломж бас бүрдэж байгаа. Тэгэхээр бусад хоёрын орон зүйл дээр те анхаарлаа хандуулж хамаг мөнгөө зарж ирснээс өөрийгөө хөгжүүлэхдээ өөрийгөө олоход ч юм уу эсвэл өөрийнхөө дуртай зүйлээ
нээж олоход тэрнийгээ цаашаа хөгжүүлэхэд илүү цаг зарна гэсэн үг тийм үү. За тэгээд Steve Jobs-ын одоо жишээ бол дахин энэ дээр гарч ирж байгаа. Жишээлбэл ингээд та бүхэн ажиглах юм бол ингээд iPhone байна тийм үү. iPhone-ыг яг ингээд харах юм бол яг бас минималист хувилбар гэж хэлж байгаа юм л да. Ганцхан товчтой байдаг тийм үү. Элдв янзын олон юм байхгүй. Ямар нэгэн одоо MacBook ч байдаг юм уу те. Олон жишээлбэл ингээд оролт гаралтууд ингээд байдаггүй. Маш цэвэрхэн, маш энгийн хялбархан байдаг шүү дээ. Тэгэхээр энэ маань цаана бас яг Steve Jobs-ын тийм минималист буюу одоо тийм маш энгийн байх тэр философиор үүсч гарсан бүтээгдэхүүнүүд юм байна л да. За тэгээд дээрэс нь бид нар өнөөдөр ямар мэдээллийн 900-д амьдарч байгаа вэ те. Facebook, Instagram, за тэгээд social media те, за телевиз байна. Янз бүрийн одоо мэдээллээр маш их мэдээлэл бид нэр ингээд ирж яадаг те. Тэгэхээр энэ маань ингээд улам ихсээддэг. Гэтэл ингээд хүн гэдэг амьтан чинь те мэдээж тархины тэр мэдээллийг хүлээж авах ингээд шингээх чадвар бол ингээд яг үнэндээ бол нэг хിവэрэл яваад байгаа шүү дээ. Сүүлийн 50,000 жил хүний тархи бол яг хിവэрэл байгаа гэж хэлж байгаа. Гэхдээ мэдээллийн одоо орж ирж байгаа тэр хурд бол хэдэн 100 мянга дахин ихссэн байдаг те. Тэгэхээр тэр мэдээлэл хэрэгтэй хэрэггүй олон мэдээллийг ингээд өөрийгөө яаж хамгаалах уу те гэхээр яг тэр мэдээлэл орж ирж байгаа тэр боломжтой тэр одоо төхөөрөмжч байдаг юм уу тэр эд хогшлоос ерөөсөө салчих гэж байгаа. Тэгэх юм бол тэр мэдээлэл ингээд тэр эд хогшил нь одоо жишээлбэл утсан ч юм уу те авдаг телевизэн ч юм уу байхгүй болчих юм бол тийм элдв янзын мэдээллээр ингээд сатаархах тэнд ингээд цагаа зарах энерги зарах те нерв зарах шаардлагагүй болж байгаа. Тэгэхээр энийг бол бас бид нэр магадгүй хэрэгжүүлвэл те телевиз жишээлбэл мань хүн телевизийг ерөөсөө хайсан байгаа юм. Тэгэхээр телевиз хайна гэдэг чинь бас тэр телевизээр ингээд авах те орж ирэхдээ шал дими бах мэдээллүүдийн урсгалыг тэр чигт ингээд хаачна гэсэн үг хэлж байгаа юм л та. За тэгээд хамгийн бас сүүлд нь бол мэдээж тэгж чадсанаараа мань хүн илүү эрүүлтэй илүү одоо өөрийнхөө эрүүл мэндэд илүү анхаарах болсон байгаа юм те. Одоо мөн ингэж минималист болсноороо зен буддизмаар хичээлж бясалгал үйлдэж йоганд явж те өөрийнхөө эрүүл мэндэд илүү анхаарад энийг хэлхээс өмнө бол нэлээд тийм тарган нөхөр байсан чи одоо илүү туранхаатай өөртөө яг таарсан магтаач юм уу болсон байгаа. Тэгээд бас дээрэс нь хамгийн эцэст нь хэлэхэд бол альва байгаа ингээд өөрийнхөө амьдралдаа байгаа зүйлдээ илүү талархдаг болсон байна. Тэгж чадсанаараа илүү ингээд хүн аз жаргал ингээд яг үнэндээ аз жаргал гэж бид нэр хайгаад байдаг. Энэ бол зүгээр бидний эргэн тойронд байж идэг зүйл. Гэт бид нэр зөвхөн хамгийн гол нь элдв янзын мэд сатаарлгүй өөрийнхөө утга учиртай тэр зүйлийг маш энгийнээр олж харж чадсанаараа өдөр тутам яв тэр хажуугаар нь өнгөрч байгаа аз жаргалуудыг бүгднийг ингээд хараад те тэндээ ингээд буцаад тэрийгээ те appreciate болно гэсэн үг байгаа юм л та ер нь бол. За тэгээд хоёлаа хамгийн сүүлийнх нь бүлэг рүү н орё гэж бодож байна. Энэхүү 5 дугаар бүлэг дээрээ болохоор аз жаргал те аз жаргалтай болох биш харин аз жаргалыг мэдрэх гэдэг чухал бас сэдвийг гарч ирсэн байна. Хүмүүс ерөөхдөө энэ аз жаргал те хүсэл хангалуун байх гэдгийг нэг юм хийчихээр л аз жаргалтай болох юм шиг санагддаг. Гэхдээ энэ аз жаргалтай болох гэдгийн цаана байгаа тэр одоо ялангуяа нийгмээс ингээд гаргацсан байгаа хэдэн стандарт энэ байна шүү дээ. Тэдрээс ангижрах шаардлагатай юм шүү гэдэг энэ санааг хэлсэн байна. Тэгээд жишээлбэл юм бол нийгмээс ерөөхдөө хэлдэг тий сайн ажилтай болох тий гэрэлжүүл 2-3 хүүхэдтэй болчвол их мөнгөтэй болчвол сайхан машинтай болчвол сайхан гэртэй бол одоо байртай болчвол тий тэгхийн бол чи нэг аз жаргалтай болно гэх юм шиг одоо энэ аз жаргал гэдгийг нэг юм цэг дээр хүрэхээр тэр цэг дээр очихоор аз жаргалтай нэг өдөр болчихно гэдэг ийм санааг ерөөхдөө нийгэм ингээд буруу юм шиг ингээд өгöd байгаа. Энэ санааг одоо гаргаж хаях хэрэгтэй гэж байгаа юм. Хүний эсрэгээр одоо тэгэхээр одоо бинтж байгаа хичнээн мөнгөтэй болсон ч гэсэн хичнээн одоо тэр зүйлийг одоо нэг юм хилээд байгаа зүйлтэй болсон ч гэсэн би хүн тэрний шиг тийм аз жаргалтай болтойгоо шүү дээ. Тэгэхээр аз жаргалыг мэдрэх хэрэгтэй юм а гэж хэлсэн. За тэгээ энэ нэг судалгааг дурдсан нь болохоор энэ бол эерэг физиологийн бас судалгаан дээр тий positive psychology эрэг сэтгэл зүйн yes эрэг сэтгэл зүйн энэ судалгаанаас гаргасан энэ сэтгэл зүйч Сонжо Борянски
гэдэг хүний зөв дуудсан байгаа. Гэдэг хүний судалгаанд гаргасан судалгаанд харах юм бол энэ аз жаргалыг ерөөхдөө ямар зүйлээс шалтгаалдаг юм бэ гэдгээр гаргасан чинь 50% нь ер нь бол генетикийн одоо гаралтай учир нь юм л одоо ямар нэгэн байдлаар одоо цаанаасаа л нэг ингээл тийм баблэж юм аз жаргалтай хүмүүс байдаг эсвэл жоохон хоромор хүмүүс байдаг тий. Тэр бол цаанаасаа генетикийн зүйл юм. За тэгвэл үлдсэн 10% нь болохоор үлдсэн 50%-ийнх нь тэр 10% нь болохоор бидний одоо амьдралын орчин бай амьдралын нөхцлөөс шалтгаалдаг. Тэр нь жишээл гэр зэрэг мөнгөтэй байна. Одоо эрүүл байна уу, өвчтэй байна уу, гэрэлсэн байна уу, гэрлэг байна уу, машинтай байна уу, машин байна уу зөвхөн 10% нь шалтгаалдаг байгаа. Тэгвэл үлдсэн 40% бидний өөрсдөө удирдах болох, бидний өөрсдөө менеж хийж болох энэ хөд 40% нь болохоор бидний өдөр тутмын амьдралаас шалтгаалдаг. Бидний өдөр тутмын хийж байгаа зүйлээс шалтгаалдаг гэж хэлсэн байгаа юм л да. Яг зөв. Тэгэхээр Fumio Sasaki-гийн тайсан энэ санаалгаар тэгвэл энэ 40% те бид ийм том те 40%-ийг одоо контрол хийж чадах боломжтой юм бол энэ хүү 40%-ийг минимализм гэдэг зүйлээр хамгийн их 40% болгож болох юм шүү гэдэг зүйлээ юм байна. За тэгэхээр түрүүнд хэлсэнчлэн тэр одоо аз жаргал гэдэг маань болохоор нэг юм зогсоол биш. Нэг ингээд хүрдэг тийм одоо төгсгөлийн одоо финиш лайн биш юм аа. Тэгэхээр өдөр болгон аз жаргалыг мэдрэх нь хамгийн чухал юм аа гэж. Тэгэхээр энэ минимализм гэдгээр ерөнхийдөө аз жаргалд хүрэх тий өөрийнхөө хувьд бол хамгийн тийм чухал арга зам байсан гэж өөрөө хэлсэн. Одоо болохоор ингээд ерөөхдөө мань хүн ерөөсөө ямар нэг тийм их эд зүйлгүй болсон учраас энэ энгийн амьдралаа маш энгийн амьдралаа одоо ингээд таашаар түүнээсээ сэтгэл ханамжийг их авах болсон. Тэгээд үүнээс гадна төрөнд нагийгсэн хамгийн гол нь өдөр тутамд болж байгаа зүйлүүдтэй талархах болсон тий. Тэгээд хамгийн энд осон том зүйл нь гэх юм бол эд баялагдаж харин эргэн тойронд байгаа хүмүүстэй талархаж эхэлсэн. Хүмүүсээс хамгийн их аз жаргал авч эхэлсэн. Энэ нь болохоор ердийн нэг найз ердөө бид бүхний хамгийн дотны хүмүүс болох тэг гэрвэл найз нөхөд одоо ойр дотны хүмүүсээс гадна өдөр болгон уулзж байгаа те зүгээр замдаар зөрөөд өнгөрсөн хүн ч гэдэг юм уу зүгээр дэлгүрт нэг морлож яхасан үйлчлүүлж байгаа хүн гэдэг ч юм уу эдгээр өдөр болгон таг өдөөс ч хараад өнөөдөр сууж байгаа энэ хүмүүсээс талархаж энэ хүмүүсээс амьдралын аз жаргалыг мэдэрдэг болсон гэж Fumio Sasaki маань бичээд номоо төгсгсөн байгаамаа. Тэгэхээр ер нь бид нар бас ингэж ярьдаг шүү дээ. Эд мөнгөний хорвоо гэл те. Яг уу бид нар яг сүүлийн ялангуяа магадгүй 200 жилийн дотор бид нар яг аж үйлдвэрийн хувьсгал явснараа те бидний хэрэгжилж байгаа бүтээгдэхүүн ч юм уу хэрэгжилж байгаа хэрэглээ бол маш хурдтай өссөн байгаа. Тэгэхдээ яг энэ эргээгээд буцаад яг ингээ хүний буцаад сонголт юм байл да. Хичнээн эд мөнгөний хорвоо гэж байгаа ч гэсэн энгийн амьдралаар те сонгож амьдраад тэрүүнээсээ илүү аз жаргалыг олж авах боломжтой гэдэг одоо философиг л энэ хүн хэлээд байна л да тийм үү. Ялангуяа Япон гэдэг маань өөрөө хичнээн хөгжсөн орн билээ. Хичнээн өндөр хэрэглээтэй орн билээ те. Тэгэхээр тэнд маш энгийн амьдралаар хүн аз жаргалыг одоо эд тогшилт санаа зовлтгүйгээр тэнд цагаа одоо хамаг энерги үргэлгүйгээр аз жаргалыг илүү олж те болдгиймаа гэдгийг л яг ингэж баг философи болгож ингэж гаргаж ирсэн. Сонирхолтой ном байл л да тийм. За тэгээд ерөнхийдөө номны хувьд бол ингээд та бүхэндээ ингээд 5 бүлгийг нь бүгдийг танилцууллаа. Мэдээж энэ дотор баг ингээд нэг 70 одоо тип байсан шүү дээ тийм. Тэгээд тэрнээс гадна яаж өөрчлөгдсөн талаар бас 12 замнал бас байсан. Тэгэхээр энэ болгоныг нь та бүхэн яг хэрвээ сонирхож байгаа бол яг минималистик илүү дэлгэрэнгүй мэдээгүй л яг номыг аваад уншаараа их хэл дээр чинь их хэл дээр бас гарцсан юм байна те. За тэгээд одоо бас хажуугаар нь бас надаа ингээд дараагийн нэг одоо яг асуумаар ганц зүйл байна л да. Тэгэхээр би бол тэгшээг бол яг мэдгийн хувьд бол яг минималист бол хүн бол яг мөн тухайн үедээ бол би яг минималист гэж тэр юуг нь ойлгохгүй болоодсэн боловч одоо энийг уншсны дараа бол тэгшээ үнэхээр минималист хүн муу юм байна гэдгийг илүү ойлголаа. Минималист гэж яг тодорхойлогдож болох юм байна. За баярлалаа.
Тэгэхээр тэр талаар бас ингээд нөгөө хувь хүн талаас нь те өөрийнхөө туршлага талаас бас ингээд хуваалцвал бас илүү гоё явах. Ялангуяа нөгөө хоёулаа ном уншингуудаа тэрэнд буцаад бидний амьдралд яаж хүрсэн эсвэл яг амьдралд ямар нөлөө гаргасан гэдгээ ярил бас илүү сонирхолтой болов гэж одоо сайн. Тийм. За би чинь ерөнхийдөө 2014 оноос ч юм уу да минималист баг болсон юм байна гэж хэлж болох юм байна. Тэгээ тухайн үедээ болохоор би бас өөрөө яг минимализм тэ минималист гэдэг юу байдгийг мэдээгүй зүгээр л ер нь и тогшилны надад ер нь ядаргаа болоод байна гэдэг үднээсээ би ерөнхийдөө амьдралаа ийм өдөр тутмынхаа амьдрал ялангуяа хэрэгжилж байгаа юмдыг маш амархан болгож эхэлсэн. Тэгээд жишээ нь хэмээл үснийхээ засалтыг маш энгийн болгож эхэлсэн. Би өсчөндөө ороод надад элдв юм хэрэглэхгүй байхаар тий айтайхан зас өсний эсэлтэй болоод өгөөч тий. Би ямар ч тийм гэлмэл хэрэглэмээргүй, үсээ ороомооргүй, эндүдмээргүй ингээл тий. Зүгээр л ингээл усанд ороод гараад ирэхэд гоё болдог тийм үстэй болгоод өгөөч ингээл тий. Үснээсээ эхэлж минималист эхэлсэн. Ажлынхаа хувцсыг минимал болгосон тухайн үед би минималист мэдээгүй шүү дээ. Ерөөсөө амьдралдаа байгаа тэр төвхтэй зүйлүүдийг л авч хайхыг хүссэн байхгүй юу? Гол нь ажил завгүй байсан тий. Тэгэнгүүт надад тэр үсэндээ хувцсандаа цаг гаргахаас илүү би ажилласаа тарч сайхан амараад маргааш өглөө айтайхан цайгаа уугаад гарах юмсэ гэдэг тэр зүйлийг бодож байсан учраас тий. Хувцаа энгийн болгосон. Одоо бараг л нөө Стив Джобс ширхуу нэг тийм юниформ буюу одоо дөрөм товцтой болсон юм да хувцсны. Адилхан 5 6 тий адилхан цагаан замц. Тэгээд доогоор нь өмсдөг 2 юбэг 2 өмд. Тэгээд алийг ч хооронд нь солиод өмссөн таарна. Тэгээд доор нь өмсөх 2 готл. Ингээл зүгээр хостуулаад өглөө өмсөд гарахад таардаг. Тэгээд өглөөний цай маань хүртэл маш энгийн болж эхэлсэн. Би тэгээд өглөөний цайнда өглөө босоод тий ямар юм идэхүү тэгээд ингээд бас завгүй байх үед чинь одоо биендээ бас анхаарах хэрэгтэй шүү дээ тий. Эмэгтэй юм байна арьсантай анхаар инээдрээд. Тэгэнгүүт чинь өглөөнийхөө цагаа бас энгийн болгосон гэж хэлж болно. Өглөө одоо blueberry juice тэгээд банан тэгээд тэрийн болохоор soy milkтэй хамт oatmeal нэг буурцаг тэг будаан дээр ингээд хийгээд тэгээд дээрс нэг chia seed ч юм уу ингээд хийгээд кофетэй хамт уухад ерөнхийдөө миний яг хэрэгтэй байгаа одоо витамин, файбер тэр хэрэгтэй өглөөнд одоо надад хэрэгтэй байгаа зүйлүүд ерөнхийдөө орчдөг гэсэн. Тэгээд кофегаа хамт уухаар бас нэг гидсний гөрүүлзэх хөдөлгөөн сайжирна. Тийм болохоор нэг одоо ямар нэг гидсний бас асуудал үүсэхгүй. Ингээд яг өглөө тэрийг байнга адилхан юм иддэг байсан те тэрнээсээ дуртай байсан бохоо гол нь тэрийг идэх болгондоо гих мэтчлээ ингийн болгож ирсэн гэсэн. Тэгэхээр ингэж чадсанаар хамгийн гол нь чи өөрийгөө илүү өөртөө илүү те цаг зарах чинь цагнаасаа илүү гаргаж чинь те өөрийгөө илүү чөлөөлж чинь л гэсэн үг шүү дээ. Яг зөв. Тийм. Одоо ингээд хэрэгтэй хэрэггүй одоо бодох шаардлагатай зүйлүүдийг ингээд аваа хийчих байгаа гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр өөртөө яг хамгийн гол нь чухал гэж бодож байгаа зүйл дээр төвлөрөх боломжуудыг олгосон гэж хэлж болох юм. Тийм. Тэгэл багаар ингээд ерөнхийдөө ингээд юмудаа гаргаад ингээд хэрэггүй зүйлүүдээс ингээд ангичраад байсан. Тэсвэл рүүгээ минималист гэдэг тухай мэдэж авсан. Тийм. Тэр надад энэ бас ингэж харагдаад байна л да. Зүгээр нэг ингээд эд юмсаасаа салцгаар болчих юм шүү дээ. Тэгвэл нөгөө тэр өөрт ингээд яг юу хэрэгтэй юм бэ, амьдралд нь юу чухал юм бэ гэдгийг яг энэ процесс дундаа хүн илүү ойлгох шиг байна л да. Эд юмсаа ингээд хаяад эхлэнгууд нь яг амьдралд нь ямар юм нь утга учиртай, ямар юмд илүү цагаа өрөх ёстой, тэ цагаа зарах ёстой гэдэг нь яваанда тэр хугацаанд ингээд илүү ойлгогдоод тийшээ илүү анхаарлаа төвлөрүүлээд бас бусад юмнууд нь бас хэрэггүй байсныг илүү ойлгодог тэ. Тэгсээр байгаад өөрөө яг аз жаргал гэж яг юу юм? Тэгээд аз жаргалтай байхын тулд яах ёстой гэдэг нь замын туршдаа ингээд ойлгогдоод явсаар гад энэ буцаад эргээгээд ингээд том зургаараа философи болж харагдаад байна л та. Тийм, яг зөв. Тэгээд энэ нас сайн noise ном дээр ч гэсэн яг гарсан би энэ зохиолч санаатай яг санагдсан яг нагийг хэлснээр өөртөө хэрэгтэй зүйлүүдийг олж авахад чинь тэр олон материалын зүйлийн донд ингээд бүр учраа олохгүй те ингээд манарцсан байх чинь материалын зүйлүүдэд цэвэрлээд ингээд бүх юмаа хайчингууд тэг чи өөрөө хийн чамд юу хэрэгтэй юм яагаад ямар зүйл ч чамд чухал юм бэ гэдгийг олж авч байгаа гэсэн үг байхгүй юу. Тийм тэгээ сэтгэл санаа ч амар олон толгой тархич амар нь ер нь амар л та гэл. Тийм. За тэгэхээр та бүхэн ч гэсэн хэрвээ энэ философиг өөрийн амьдрал дээр хэрэгжүүлээ гэвэл тэр номыг авч уншаад хоёрдугаарт бас одоо хэрэггүй юм одоо өнөөдрөөс эхлүүлээд ингээд хаяад эхлээрээ эсвэл хаяхан цаашаа зүгээр бусдад өгөөд те амьдралаасаа гаргаад эхлээрээ тэгэхээр бас юу мэдрэгдэхин те бас тэр нь буцаад эргээгээ танд олон зүйлийг
ойлгуулах юм шиг байна л да. Тэгэхээр бас миний хувьд ч гэсэн нөгөө сүүлийн хэдэн жил чинь бас нэлээд би ийш тийш дэлхийд тойрч нүүсэн л дээ тий. За сургуулаа Бостон төгсчээд Нью-Йорк руу нөгөө Нью-Йоркоос дахиад Сидней нөгөөсөө Сиднейгээс дахиад Монгол руу нөгөөд ингэх хооронд чи ингэж олон одоо тв дамжиж нүүхэд яах шаардлага гэсэн бэл амьдралын шаардлагаар хийгдэж байгаа нөгөө одоо хэрэгжилж байгаа хувцс ч гэдэг юм уу те одоо хэрэгжилж байгаа тэр эд тогшлоо ч юм уу те хамгийн минимум байх шаардлагатай болж таарсан л та. Тэгээд тэгээ ингээ нүүх болгондоо нэг нээх их олон юм аваа яваад чадахгүй тэр нь буцаагаад эргээд надад үнэтэй байдаг учраас хамгийн өөрт хэрэгтэй гэсэн юмудаа аваад үлдсэнийг тэгээд бараг тэр тухайн үедээ тэр газараа хаяхаас өөр аргагүй болчихсон. Тэгэхээр одоо ингээ бодоод байхад яг надад тэр нь ингээ буцаад миний амьдралыг маш энгийн тэг болох гээд ингээ тус болсон байгаа юм л та. Тэрийг тухайн үедээ ойлгохгүй ухаарахгүй яг эсвэл тэгж бодохгүй ингээл амьдралдаа ингээ завгүй явуулсан болохоос биш одоо бодоод байхад яг тэр минималистийн одоо нэг approach нь байсан л байна л да. Яг үнэ. Чиний яг хэлснээр одоо ингээд бидний байгаа эд тогшил гэдэг чинь зөвхөн байгаадаа л одоо зардал болдсон шүү дээ. Жишээлбэл одоо би бас яг Токио дотор бас 2 удаа нүгээд Токиогоос Нью-Йорк руу нүгээд Нью-Йоркоос буцаад Токио руу нүүхэд тэр олон ямыг авч явхад чинь мөнгө төлж байгаа тий. Тэгэхээр зүгээр байгаа эд тогшил мал одоо бидний зардал одоо сэтгэл санааны дарамт болоод байгаа гэсэн үг шүү дээ. Надад бас яг нүүхэд бас нэлээд тогшлоос саллах эзэлсээс гаргаад чухал зүйлүүдэл авч үлдэх бас боломж авсан. Яг чамтай адилхан тий. За ямар ч гэсэн тэг хоёлоо туршлагаасаа ярьлаа. За энэ хүрээд энэ дугаар маань ерөнхийдөө өндөрлөж байна. Маш сонирхолтой ном байлаа. Яалтчгүй бас олон хүний анхаарлыг бас татна гэж бодож байна. Магадгүй тийм ч учраас тэр ном маань их хэл дээр орчуулагдаад шилдэг номд бас жагсцсан явж шиг байна тий. Тэгэхээр бас энэ дугаарыг энэ завшааныг бас ашиглаад сонсогчтой бид хоёр 10% ч гэсэн хөнгөлөлтөг байдаг үнгүү хөргүүлж байгаа тэр боломжийг олгож байгаа нь бас сайшаалтай хэрэг гэж бодож байна. Тэгээд та бүхэн номыг нь авч уншаарай гэж бас зөвлөе. Тий. Тэгээд хөнгөлт маань дахин хэлэхэд 4 сарын 20-оос 5 сарын 5 хүртэл 10% хөнгөлтөөр Улаанбаатар хотод хаанч байсан үнгүү хөргөж боломжтой байгаа юм байна. Тэгээ ярих утас нь болохоор 8011 7703 8011 7703 гэсэн дугаараар юм байна. Бид нараас Facebook пэйжн дээр их нөтөн дээр бас бичих болно. Тэгээд өнөөдөр би нэрээ бас саяхан минималистийн тухай өөр мөрөөдлийн Монгол гэдэг подкастн дээр бас нэрээ яриа хийсэн юм байна. Хэрэг бас сонирх юм бол тэрийг бас сонсож болох юм. Сүүлийн дугаар дээр нь би өөрийнхөө бас минималист амьдралын тухай ярьсан ба. Тэгээд яг энэ номыг бас сонгож гаргасан юутэй те цагтаа бас таарчлаа. Багаал минималист гэсэн юм бодлоо шүү дээ. За тэгвэл харин ч яг цаг хугацааны үед гоё таарсан байна. Та бүхэн тэгвэл тэгшээг нь бас тэр дугаарыг сонсоод яг өөрийнхөө амьдрал дээр хийсэн зүйлсэн илүү дэлгэрэнгүй бас сонсоорой. За тэгээд энэ хүрээд хоёлоо энэ дугаараа дахин өндөрлөе те дараагийн дугаар хүртлээ. Түр баяртай. За түр баяртай.